За бүгдээрээ сайн байцгаана уу? Эзний ивэл дүүрэн байна уу? Амен. Тэгээд бүгдээрээ хамтдаа энэ цагт үргэлжлүүлээд 1-р Тимот номын 1-р бүлгийг үргэлжлүүлэн судалцгаая. За тэгээд хэрвээ та нар санаж байгаа бол бид нар 1-р Тимот 12-оос 18 дугаар ишлэлийг 17 дугаар ишлэлийг бид нар өмнө нь үзсэн. Тэгээд өнөөдөр би та нартай голчлон 18-аас 20 дугаар ишлэл дээрээс хуваалцахаар бэлдсэн байгаа. Тэгээд яг энэ номлыг бэлдээд энэ хэсгийг уншаад судалж явах үед за энэ хэсгээс би өмнө нь саяхан номлол хийсэндээ гэж бодоод байсан байхгүй. Тэгээд юу номлож яснаад санаад яг ямар үед ер нь айгүй тод санаад байсан. Тэгээд компьютероо ухаад хизээ энэ номлыг хийсэн бэ гэдээ үзсэн чинь 8 жилийн өмнө юм байна. 2017 оныхаа тэмдэглэл дундаас тэр тэмдэглэлийг олсон. Тэгээд 8 жилийн өмнө үрд ингээчүүдтэйгээ энэ итгэлийн сайн тэмцлэр тэмцъя гэсэн сэдвээр энэ хэсгээс хуваалцж байсан юм байна. Тэгээд над болохоор нэг 2 жилийн өмнө юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгсэн чинь 8 жил өнгөрчиж. Наавчлаараа хоолоо жоохон гэсэн байна. За тэгээ би бодсон цаг хугацаа ямар хурдан өнгөрч байна тий. 8 жил ингээд харвсан юм шиг нэг 2 жил юм шиг өнгөрцөн тий. Өчигдөрхөн юм шиг санагд. Тэгээ эргээд бодсон. Өнгөрсөн 8 жилийн хугацаанд үнэхээр би ч юм уу бид бүгд итгэлийн сайн тэмцлэр тэмцсэн билүү гэж бодсон. Тэгээ эзэнд үнэхээр талархсан байна. Ягаад гэвэл үнэхээр бид нар итгэлийн сайн тэмцлэр тэмцсэн учраас өнөөдөр энэ газар сууж байгаа. 8 жилийн дараа. Тэгээ энэ өнгөрсөн хугацааг эргээд харахад энэ итгэлийн тэмцэл хүн болгон бид нар дотроо ганцаараа, хамтаараа, чуулганаараа сайн тэмцлэр тэмцсэн. Тэгээ энэ тэмцлийг юу хамгийн амар хэлбэр, юу хамгийн юу гэдэг утга учиртай, юу хамгийн одоо төвчмээр болгож ирсэн бэ гэвэл энэ бид бие биендээ хамт байсан явдал баг. Үрдэнгээ чуулганыхан бид нар хамтдаа өнгөрсөн он жилүүдийг туулж, хамтдаа бие биенийхээ төлөө залбирч, хамтдаа бие биендээ санаа тавьж, бид итгэлийн нэгэн гэр бүл шүү гэсэн итгэлээр бие бинийгээ хүлээж авч тэ нөгөө сая зуны кемп дээр хуваалцсан тэ ах дүүсийн хайраар бие бинийгээ хайрлж явсан энэ он жилүүд бидний өнгөрсөн хугацаанд хийсэн итгэлийн тэр сайн тэмцлийг хамаагүй амар нэг талаас хялбар сэтгэл зүйн хувьд дарамт багтаа тэ заримдаа хувь хүний хувьд дааж давшгүй мэт санагдчихсэн тэр зүйлийг яг дааж болох үс болгож ирсэн. Тэр том хүчин зүйл гэж харж. Тэгээ би бурхан талархсан байна. Тэгээ та нар санаж магадгүй би бас санаад байгаа. Тэр өнгөрсөн хамгийн сүүлийн удаа гэдэг чинь 8 жилийн өмнө энэ хэсгээс хуваалцахдаа итгэлийн сайн тэмцлийн тухай хуваалцахдаа би голчлоод та бүхэнтэй энэ сайн тэмцэл зогсох ёсгүй гэдэг талаар хуваалцаж байсан. Яг тэгэхээр энэ сайн тэмцэл зогсох юм бол тэ бидний итгэл яг сүрсэн хөлөг шиг болно гэж хуваалцаж байна. Өнөөдөр би та бүхэнтэй арай өөр үндэсгөөс. Гэхдээ агуулга нь бол адилхан. Энэ зүйлийг хуваалцахаар бэлдсэн байна. Тэгэхээр энд хамгийн түрүүнд 8 дугаар эшлэлээр Паул Тимот хүмүн гэж хэлдэг эхэлж байгаа. Хэрвээ энэний өмнөхийг санаж байгаа бол Паул Есүс бурхан хандан залбирсан байна тийм ээ. Тэр би өмнө нь ярьжсэн Паул бол уран илтгэгч хүн, грек хэлний өндөр боловсролтой. Тийм учраас тэр хүн хэрвээ загтал бичиж байгаа, номлол хийж байгаа бол тэр нөгөө логик дарааллын алдаагүй явж урсаж явна гэсэн. Тухайн үеийн уран илтгэлийн гэдэг юм уу мэтгэлцээний гол шалгууруудын нэг бол тэр. Би нэг юм ярьж байгаа логикгүй юм яриад эхлвэл миний яриаг таслах ёстой байхгүй. Логикгүй юм яриад байна. Буу гэдэг. Тэгээ та нар санаж байгаа Арепаг Үйлс номон дээр Афинд очиод Паул тэд мэтгэлцэж байгаа шүү дээ. Тэгэхээр Паулийн загтлууч гэсэн ер нь тийм. Нэг сэдв явна, логик дараалалаар явна. Сэдв ургаад явна. Хэрвээ тис өөр сэдвээр үсрэхээр бол голдуу Паул залбираад тэр сэдвээ хаагаад шинэ сэдв рүү орж. Тэгэхээр энд өмнө нь хэрвээ санаж байгаа бол бид нар Паул хуурамч багш нарыг таслан зогсоох. Тэгээ тэдний эсрэг ажиллаж тэднэрээр дамжуулж юу гэдэг. Тэдний тэр хүмүүсийн толгой эргүүлээд байгаа. Тэр итгэгч нарыг үүмүүлээд байгаа. Тэр зүйлийг таслан зогсоохын тулд би чамайг Эфест үлдээсэн шүү гэж Тимотед Паул загсан. Тэгээ тэр хүмүүс юунээр буруу ойлгоод байгаа вэ гэхээр тэд нар хуулийг ойлгоогүй мөртлөө хуулийн багш болохыг хүсээд байгаа тийм. Тэгээд дараа нь Паул илч яасан бэ? Хуулийг тайлбарласан. Хууль бол сайн. Гэхдээ энэ бол нүгэлтнүүдэд зориулсан юм а гэж. Тэгээд дараа нь сайн мэдээний дагуу энэ юм а гэж тайлбарлаа. Дараа нь сайн мэдээ гэдэг нь юу юм бэ гэдгийг өөр дээрээ тайлбарлахдаа тийм. Би доромжлогч хүчирхийлэгч байсан.
Христээр би аврагдсан. Намайг үлгэр жишээ болгож Бурхан аварсан юм а гэж хэлсэн. Тэгээ бид нар тэр үлгэр жишээний тухай өмнөх номлолоор сурсан тийм ээ. Тэгэхээр одоо тэгээ энэ сэдвээ хаахын тулд Паул нэг талаасаа залбирж байна. 90 үеүүдийн хаан мөксхий үл үзэгдэх цорын ганц Бурханд хүндлэл алдарн үеийн үед байх болтугай. Амен. Нэг сэдв хаалаа. Одоо дараагийн сэдв эхэлж байна. Энд юу гэж хэлсэн? Тимот хүмүн. Чиний тухай урд нь хийгдсэн иш үзүүлэлгүүдийн гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл Тимоттой холбоотой иш үзүүлэлгүүд өгөгдөжсэн байна. Тийм ээ. Паулаар дамжуулаад юм уу те. Бурхан үгээ өгч байсан. Олон байсан байна. Олон янзын сэдвтэй байсан байна. Гэхдээ тэр дундаас юу гэж хэлсэн? Чи сайн тэмцлэр тэмцэгтүн гэсэн тушаалыг би чамд даалгаж байна. Өөрөөр хэлбэл чи сайн тэмцлэр тэмцэгтүн гэсэн тушаалыг би чамд дахин өгж байна гэж хэлсэн. Эндээс бид нэг зүйлийг санаж бол итгэлийн амьдрал бол тэмцэл гэдэг. Тэ? Итгэлийн амьдрал бол тоглоомын талбай дээр тоглож байгаа хүүхдүүдийн тоглоом биш гэдгийг бид нар санаж. Энэ бол тэмцэл. Тийм ч учраас Паул итгэгчдийн тухай жишээ татахдаа тэ сайн цэрэг бай, сайн дайчин байх тухай хэлж байгаа. Тэгээ энд бас Тимотод яг үйлчлээд даалгахдаа чи сайн тэмцлэр тэмц гэсэн тушаалыг нь дахин сануулж байгаа. Энэ бол тушаал юм а гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл сайн тэмцлэр тэмцэн гэдэг бидний хувьд сонголт биш үү? Энэ бидний хувьд хийж болно болохгүй гэсэн тийм сонголтын асуудал биш. Энэ бол гарцаагүй биелүүлэх ёстой тушаал байна гэдгийг эндээс бид харж байна. Тэгээ би өөрөө төрийн албан хаагч учраас хэдийгээр цэргийн алба хаагаагүй ч гэсэн төрийн албан хаагч учраас те сүүлийн хэдэн жил бол энэ тушаалын тухай ойлголт бол маш өндөр болж байна те. Цэргийн алба хаасан хүмүүс бол маш сайн мэдж байгаа. Тушаавал тэгэл гүйцээ те ямар ч тайлбар байхгүй, ямар ч одоо юу гэдэг шалтгаан байхгүй мэдлээ гүйцэтгэл юм. Тэгэл тийшээ оч. Би тэнд очиод юу ч хийж чадахгүй шүү дээ гэж хэлэх юм байхгүй. Тэгэл мэдлээ гүйцэтгэе яваал гин. Тэгэл дуусна. Тэ. Дайн тулааны үед бол те. За энэ аккаунт нэмэлт хүч эртэл байлд тушаалаа яваад өгнө. Тэнтэй би те та нарыг иргэсээр л би өгч штэ те. Би энд үлдэхгүй гэж хэлэх юм байхгүй те. Мэдлээ гүйцэтгээ дан. Тэгвэл Паул энд Тимотод Бурхны өгсөн нэгэн тушаалыг сануулж байгаа. Чи сайн тэмцлэр тэмцэгтэн гэсэн тушаал. Тэгэхээр энэ тушаал нөгөө талаас Христ итгэж бид нар ч гэсэн өгөгдсөн гэдэгт бид нар итгэлтэй байж байна. Тэгэхээр аливаа дайн тулааны үед тэмцэлдэгч хоёр тал хоёулаа өөрийнхөө дайн хийж байгаа шалтгааныг сайн гэж тайлбарладаг. Тэ? Одоо Украин Оросын дайн болж байна те. Украинууд юу гэдэг вэ? Бид нар эх орноод хамгаалж байгаа учраас бидний тэмцэл бол зөв тэмцэл юм аа гэдэг. Тэгмэд Оросууд нөгөө тал бас адилхан те. Бид нар энэ Украинд байгаа нацистуудыг устгаж эх орноо хамгаалахын тулд бидний тэмцэл бол сайн тэмцэл юм аа гэдэг. Ингээл хоёр талаас байлдаж байгаа. Аль аль нь өөрийнхөө тэмцлийг сайн тэмцэл гэж тайлбарлаж байгаа. Ягаад гэвэл хүн өөрийнхөө тэмцлийг сайн гэдэгт итгэлтэй байх юм бол эцсийн хүртэл тэмцэж чаддаг. Харин миний хийж байгаа тэмцэл сайн тэмцэл биш гэж бодох юм бол яг говьж дайвдаг. Харин Библиэлд бидний тэмцлийг хэлэхдээ хамгийн гайхамшигтай нь Эфес номон дээр хэлсэн тийм. Эфес 6-гийн 12 дээр. Бидний тэмцэл бол мах цусны эсрэг биш. Харин ёрын мөн хүчнүүдийн эсрэг тэмцэл юм а гэж хэлсэн. Тэрээс итгэж бидний хийж байгаа тэмцэл бол энэ сайн тэмцэл бол юугаараа жинхэнэ сайн тэмцэл юм бэ гэхээр энд ямар нэгэн үжил сурталын улмаас, ямар нэгэн тархи угаалт пропаганданы улмаас бидний тэмцэл сайн тэмцэл болж хувирч байгаа биш. Харин Бурхны үг өөрөө хэлэхдээ та нарын тэмцэл хүний эсрэг биш, хүмүүсийн эсрэг биш. Харин ёрын мөн хүчний эсрэг тэмцэл учраас энэ тэмцэл бол сайн тэмцэл юм а гэдэг Библи биднэрт хэлж байна. Хэрвээ бид нар өөрсдөө тэмцлийг хэн нэгэн хүмүүсийн эсрэг гэж бодох юм бол эндээс аимшигтай үр дагавар гардаг. Хэрвээ бид нар 11-ээс 13 дугаар зууны загалмайтны аян дайны түүхийг харах юм бол тэнд юу гэж ойлгуулсан? Та нар тэр исламын шашинтнуудыг устгах юм бол энэ сайн тэмцэл. Та нар исламын шашинтнуудыг ялах юм бол сайн тэмцэл. Та нар Иерусалим хотыг чөлөөлөх юм бол сайн тэмцэл. Яг бол тэрийг муу хүмүүс эзэлсэн байна гэж. Тэгээд бид нар алж чадаад явсан. Гэтэ ингэж тайлбарлахын ард талд нь юу вэ? Улс төрийн эрх ашиг, геополитикийн эрх ашиг, эдийн засгийн эрх ашиг гэж. Тэр хэрвээ итгэгч бид нар өөрсдийнхөө тэмцлийг зөв ойлгохгүй бол энэ яагаад сайн тэмцэл юм? Энэ ямар учиртай тэмцэл юм бэ гэдгийг ойлгохгүй бол яг юм улс төрийн эсвэл геополитикийн янз бүрийн юмны хэрэгсэл болдог. Залтай муу хүмүүсийн хэрэгсэл болдог. Тэгээ бид нар хүнтэйгээ тэмцэж эхлэх үед энэ аль хэдийн сайн тэмцэл байхаа болж байна гэсэн. Бидний тэмцэл бол ёрын муугийн эсрэг тэмцэл. Хамгийн гайхамшигтай нэг талаас бид нар ёрын муугийн эсрэг тэмцэж байгаа учраас сайн тэмцэл. Нөгөө талаас бид нар аль хэдийн ялчсан дайны нэг талын цэргүүд.
Тэр бид нар Колосын номын 2 дугаар бүлгийг харах юм бол юу гэж хэлсэн бэ? 2:15 дээр. Захирагчид болон эрх мэдлэлтнүүдийг зэвсэггүй болгоод Христ загалмай дээр тэднийг ялж бүгдэд үзүүлэн болгосон юм а гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл Христ загалмай дээр энэ дайныг яг аль хэдийн ялчихсан. Бид бол ялсан талын цэргүүд байхгүй. Тэ. А бидний ялалт бол тунхаглагдсан. Гэхдээ яг эффект гэж хэлдэг. Яг эцсийн тэр үр дагавар нь яг Есүс дахин ирэх үед эсвэл бид Есүс рүү очих үед биелэлээ бол. Тэр хүртэл бид нар одоо дор бүрнээ нэг орон нутгийн шинжтэй жижиг мөргөлдөө хийгээд байна гэсэн үг байхгүй тий. Тийм байдаг үстэй түүхэндтэй. Дайн бол дууссан. Тэгэхдээ тэр дайн дууссан тухай мдээгүй. Эсвэл ямар нэгэн шалтгаанаар энэ тэнд жижиг мөргөлдөөнүүд бол яваад байдаг хэсэг хугацаанд тэгж байгаа намждаг. Яг тэрнтэй адил. Тэгэхээр өнөөдөр би энэ ишлээс та бүхэнтэй нэг цөөн хэдэн зүйлийг хуваалцахаар хүссэн. Тэр энд биднийг сайн тэмцлэр тэмцэгтэн гэж тушаас. Тэгээ би өмнөх 8 жилийн өмнөх номлолоос татаж авчираад нэг санааг эхлээд хуваалцмаар байна. Тэр юу вэ гэхээр бидний тэмцэл сайн тэмцэл гэхээр бид нар голдуу гадна талын тэмцлийг боддог. Шудраг бус байдлын эсрэг эсвэл одоо юу гэдэг одоо сайн мэдээ тараахын тулд илгээл дээр явах ч гэдэг юм гаднах үйлдэлийн тэмцлийг бодоод байдаг. Энэ мөн сайн тэмцлийн илрэл мөн. Гэхдээ энэ бидний гадна талд илэрж байгаа тэмцэл хийгдэхийн тулд дандаа бидний дотор талд бас нэг тэмцэл явж байна. Дотоод тэмцэл. Өөрөөр хэлбэл нэг юм үг байдаг. Бид нар нэг үйлдэл хийхин тулд хоёр хийдэг гэж. Өөрөөр хэлбэл бид нар дотроо нэг хийгээд гаднаа нэг хийж байгаа байхгүй. Тэр шиг бид нар энэ сайн тэмцлэр тэмцэхийн тулд хоёр тэмцэж байгаа байхгүй. Нэг талаас дотроо нэг тэмцэж байгаа. Тэгээ тэрний үр дүр нь бидний үйлдэл болж илэрхэд бидний гадна талд тэр сайн тэмцэл өрнөж. Өмнө нь бид нар яг Христ итгэж болохоос өмнө худал хуурмагтай магадгүй эвлэрээд эсвэл өөрөө худлаа яриад хуурч мэхлээд юм хумслаад юм амьдардаг байсан. Христэд итгэсний дараачаас юу гэд бидний дотор ингэж арцганж эхэлнэ те. Ямар муухай худал хуурмагч яасан муухай юм бэ? Би энэнийг тэ ерөөсөө эвлэрэхгүй гэж бодож эхэлж. Энэ бидний дотор энэ тэмцэл явж. Тэгээд тэр зүйл маань бидний дотор шатаж эхлэх үед бид нар гаднаа хэлж эхэлнэ. Чи надад худлаа яриад байгаагаа болооч. Тэ? Эсвэл би худлаа ярихгүй шүү ч гэдэг юм уу. Ингээ бидний дотоод тэмцлийн үр дүн бидний гадаад үйлдэл бол илэрч байдаг. Харин заримдаа тэрөө та нар энд ихэнх нь Христ итгэхэд олон жил болсон итгэгч нар байгаа учраас нэг зүйлийг та нар анзаарсан байж магадгүй. Христ итгэхэд удаагүй байхад бид нар яг энэ зүйл айгүй мэдрэг байдаг. Тэ? Гим нүгэл, тэ? Ёс бус байдал, шудраг бус байдал маш их мэдрэг байдаг. Тэгээ өөрөө өөртөө маш хүчтэй өөрийнхөө дотоод хүнтэйгээ гэхүү тэ. Нөгөө хуучин хүн мөн чанартайгаа маш хүчтэй тэмцэж байдаг. Би худлаа ярьчлаа. Ямар муухай юм бэ? За би дахиж худлаа ярихгүй гэдэг ингээд маш идэвхтэй юм тэмцэл өрнөж идэг бидний дотор. Тэгэд нэлээд хэсэг хугацаа өнгөрсний дараа юу болдог вэ гэхээр энэ тэмцэл намжичдаг. Тэгээд яг бүгд гэж байгаа юм биш шүү. Ер нь ийм үзэгдэл байдаг гэж. Тэгээ юу болдог вэ гэхээр сүүлдээ нөгөө нэгэн цагт эмзэглдэг байсан зүйлдээ буцаад эмзэглэхээ болчих. За яах вэ худлаа ярьчлаа гэдэг шүү дээ. За яах вэ тэгээд хүмүүс ийм л юм чинь дээ. Яах вэ би ямар төгс биш дээ гэдэг ингээд буцаад нөгөө бидний дотоод тэмцэл ингээд тэмцлийн гал намжиж. Ингээ бидний дотоод тэмцлийн гал намжаад ирэхин цагт яах вэ? Бидний гадаад тэмцэл маань ингээ дагаад намжиж. За энэ тохиолдолд юу болж байгаа вэ гэхээр нөгөө бидний итгэл нөгөө сүрсэн хөлөг шиг болох тухай ярьж. Яг тэгвэл бид нар итгэл хөлөг онгоц бол ингээ далаад явж явах хэрэгтэй тий. Ингээ урагшлал. Нэг газраас нөгөө газар руу зориул. Тэгэд яг бидний доторх тэмцэл зогсоод тэрийгэ дагаад гаднах тэмцэл зогсчих юм бол бидний нөгөө итгэлийн хөлөг онгоц маань шууд живчиж. Энд тийм жишээ авсан. Итгэл нь сүрсэн хөлөг шүү. Тэгээд итгэл, үл итгэл хоёрын дунд очиж гацчих. Итгэж юм шиг, үгүй юм шиг. Тэгэхээр миний хэлэх хэлээд байгаа санаа юу юм бэ гэхээр энэ тэмцэл гэдэг бид нар зөвхөн гадна талын тэмцлээр нүдэнд харагдаж байгаа боловч энэ гадна өрнөж байгаа тэмцлийн удирдгал гэх юм уу өмнөтгэл нь бидний дотор байдгаа гэдэг бид нар санах шин. Тэгэхээр бид нар яг дотроо нөгөө гим нүгэлд мэдрэмжтэй байж тэрнтэй тэмцэж тэ ингэж явах хэрээр яг энэ гал өрдөж яадаг гэсэн. Тэгээ би сайхан C.S. Lewis гэдэг нэг алдартай одоо теологч зохиолч байгаа. Тэр хүний нэг номыг уншиж байсан. Тэр хүнийг ийм юм хэлсэн байсан. Юу гэж хэлсэн бэ гэхээр итгэгч хүн яг төгс байх гэж тэ гим нүглээсээ бүрэн ангижрах гэж үхэн хатан хичээх ёстой гэж байгаа байхгүй. Тэр
үхэн хатан хичээ, зогсоо загуу хичээ гэж. Хэдий чинээ хичээн, төдий чинээ сайн гинэ. Гэсэн. Яагаад сайн юм гэсэн чинь. Яагаад гэвэл хэдий чинээ үхэн хатан хичээн, төдий чинээ маш хурдан цөхрөх болно гэдэг. Тэгээд маш хурдан цөхрөхлөөр төдий чинээ хурдан бурхан дээр очино. Тэгээд төдий чинээ хурдан бурханы хүчээр амьдрах. Тэгээ миний хүчээр би яагаад чадахгүй мөн гэдэгтэйгээ эвлэрээд бурхантай хамт алхаж эхэлдэг. Тэгэхдээ араас нь үргэлжлүүлээд нэг сонин зүйлийг хэлж. Юу гэж хэлсэн бэ гэхээр бид нар үүсээр аврагдаагүй. Өмнө. Бид нар үргэлж үүсээр аврагдаагүй, итгэлээр аврагдсан гэдэг санаж амьдрах ёстой. Гэхдээ бид нар үйлсээр аврагдах юм шиг бас яах вэ те. Хүн хатан бас сайныг үлдэж амьдрах ёстой. Энэ парадокс юм хэлсэн. Тэгээд би бодож байгаад нэрэл Паулийн хэлээд байгаа санаад. Тэгэхээр за жоохон хазаачлаа. Ямар ч байсан бидний сайн тэмцэл нэг талаас бидний хүчээр тэмцэгддэг гэдгийг бид нар ойлгох ёстой. Ариун сүнсний хүчээр, бурхны хүчээр хийгддэг. Гэхдээ нөгөө талаас бурхан л хийх юм чинь хийх би ингээл байж гэдэг ийм идэхгүй хэлбэрийн тэмцлийн тухай бас яриа. Эндээс нөгөө бурхны гайхамшигтай ажил бидний хүчин чармаалт хоёрын нийлбэр дээрээс сайн тэмцэл явагдаж. Гэхдээ энэ маш юм эмзэг баланс дээр байж байгаа байхгүй. Нэг талаасаа биднээс бүх юм шалтгаалдаг юм шиг санаж эхлэх юм бол асуудал болдог. Нөгөө талаас би юу ч хийхгүй бурхан л хийгээд ингээ хаях юм бол асуудал болдог. Ийм маш эмзэг баланс дээр бидний итгэлийн амьдралын өрнөд энэ итгэлийн амьдрал доторх нөгөө дотоод тэмцэл маань явж байдаг. Тэгээ бид нар зуны кемп дээр бас та бүхэнтэй хуваалцаж байхдаа ярьж байсан. Эзэн бидний дотор ажиллаж эхэлдэг. Христ итгэж усны бас тэглээ те. Ажиллаад, өөрчлөөд, өөртөө адил дүр төрхөөр шинчлээ засаад явдаг. Тэгээд нэг тодорхой төвшөнд очиод бид нар өөрөө өөрсөндөө хандчдаг те. За одоо би ер нь гайгүй итгэж болчлоо. Одоо эзэн одоо болоо юм биш үү те. Би ер нь гайгүй болчлоо шүү дээ те. Одоо ингээд өөр гоё юм хийл та гэдэг. Гэтэл Есүс биднийг төгс өөрчлөх хүртлээр зогсдгүй учраас бидний энэ тэмцэл бас яах вэ? Зогсохгүй л гэсэн. Энэ тэмцэл дотор бид нар Есүстэй адилж өөрчлөгдөж байдаг. За тэгэхээр гол хэсэг рүүгээ ор. Тэгэхээр энд Паул Тимотед тушаасан сайн тэмцлэр тэмцгэсэн тушаалыг нь дахин сануулж. Өөрөлдвөл шинээр өгж байгаа юм биш. Өмнө нь байсан тушаалыг сануулж байна. Өөрөлдвөл Тимот ч гэсэн ус яах вэ? Шинээр тэмцэж эхэлж байгаа биш. Сайн тэмцлэр тэмцэж ирсэн энэ тэмцлээ үргэлжлүүлэх тухай. Тэгээ энэ тэмцлийн түлхүүр болсон хоёр зүйлийг Паул энд хэлсэн 19 дугаар эшлэлээр ингэхдээ итгэл сайн мэс чанараа сахих гэж хэлсэн. Итгэл сайн мэс чанараа сахих. Хэрвээ бид нар нэг хуудас эргүүлэх юм бол 1-р Тимотийн 5 дугаар эшлэлээр бас хэлсэн. Энэ зааварчилгааны зорилго нь цэвэр зүрх сайн мэс чанар хийгээд хувиршгүй итгэлийн хайр юм а гэж. Өөрөөр хэлбэл нөгөө хуурамч багш нар яагаад хуурамч зам руу ороод яагаад бусдыг бүдрүүлдэг болчихсон бэ гэхээр тэд нар энэ нөгөө сайн мэс чанар, итгэл, цэвэр зүрхээ гээцэн байсан. Энэ нь эргээд тэднийг сайн тэмцлэр тэмцэх тэр замаас нь ухрахад хүргээд эргээд тэдний тэмцэл юу руу шилжсэн бэ гэхлээр өөр эрх ашигын төлөөх тэмцэл болж ирж. Тэгэхээр ер нь итгэлийн амьдрал гэлтгүү хүний амьдрал өөрөө тэмцэл байна тий? Тэмцэл шүү дээ, тэмцэл. Одоо бид нэр эргэн тойрондоо бүхэл хүн тэмцэл явж шүү дээ, амьдралын төлөө тэмцэж. Гол нь энэ тэмцлийн эцсийн үзүүрийг хаашин чиглүүлэх вэ гэдэг айгүй чухал. Зөв чиглүүлэх нь чухал. Яг л зарим хүмүүс мөнгөний төлөө тэмцэж. Зарим хүмүүс эрх мэдлийн төлөө тэмцэж. Зарим хүмүүс шударга ёсны төлөө тэмцэж. Зарим нь эрх чөлөөний төлөө, зарим нь эрх ашигын төлөө, янз бүрийн зүйлийн төлөө тэмцэж. Гэтэ бүгдээрээ дотроо бодохдоо энэ тэмцэл сайн л гэж бодож байгаа. Би сайн юмны төлөө тэмцэж байна. Сайн юмны төлөө явж байна гэж бодож. Харин Библи биднэрт хэлэхдээ яасан? Та нар бол жинхэнэ сайн тэмцлэр ёрын муугүй эсрэг тэмцэж байгаа тэмцэгчд нэгдүгээр. Энэ тэмцэл бидний дотор эхэлж өрнөө дараа нь гадна байдлаар илэрдэг. Тийм учраас энэ тэмцлийн гол түлхүүр нь юу юм бэ гэхээр итгэлээ сахих, сайн мэс чанараас сахих хоёр юм а гэж Паул хэлсэн. Ягаад тэгэхээр итгэлгээд үзэх юм бол яг Христэд итгэх итгэл биднийг үнэндээ энэ тэмцлийн зам дээр гаргаж тавьсан байна. Христэд итгээгүй бол бид нар ямар ч ийм тэмцэл шаардлагагүй. Өмнө би нөгөө зовлонгийн тухай суулцаж байхдаа тий олон төрлийн зовлон байна.
Гэтэ Христ итгэгч биднэрт байдаг өөр нэг нэмэлт зовлон юу вэ гэхээр итгэгч болсныхаа төлөө зовж байгаа нэмэлт зовлон. Итгэгч хүмүүс зөндөө зовлон биднэртэй л адилхан өвдөн, зовон, шанал адилхан. Тэрүүгээрээ бид нар итгэгч хүмүүс адилхан баггүй. Харин юугаар өөрөө гэхээр итгэгч болсныхаа төлөө зовж байгаа зовлон. Нэмэлт юм дарамт ирж байгаа тийм. Тэгэхээр яг энэтэй адилхан итгэгч болсныхаа төлөө бид нар яах вэ? Нэмэлт тэмцлийг хийж эхэлсэн. Энэ бол итгэвтэй сайн тэмцэл. Тэр энэ тэмцлэр бид нар зогсохгүй тэмцээ, сайн тэмцээ гэвэл итгэлээ сахих ёстой болж. Хэрвээ итгэлээ сахихгүй юм бол түрүүс бидний нөгөө дотоод тэмцлийн гал бүхэж эхэлж. Итгэлээ сахи, итгэлийн замаар алхахыг, итгэлийн замаас зуурыг гэж бид нар тий бодохгүй юм бол нэг л мэдхэд бидний дотор байсан нөгөө галын тэмцлийн гал бөхөөд нэг л мэдхэд бид нар ийм мөлүүхэн хүмүүс болчих. Урсгалаараа яваад живсэн хөлөг онгоц шиг урагшаачгүй хаашаач хүнийг газраа зогсоод тэг өнгөрсөн замаа бол мэдээд байгаа шүү дээ. Ийм байдаг, ийм байд. Ингэж яваад энд ирчихс тэ. Гэхдээ урагшилж өгдөг. Яагаад тэгэхээр тэмцэл байхгүй. Тэгэхээр энд Паул хамгийн ихэнд итгэгч нарыг энэ сайн тэмцлэр тэмцэх энэ зүйлд Тимотед уриалаад үгээр давхар биднэрт уриалж. Ингэхдээ хоёр зүйлийг сахих гэж хэлсний нэг нь итгэл гэж хэлсэн. Хоёр дахь нь сайн мэс чанарыг сахих гэж хэлсэн. Итгэлээ сахиа гэдэг дээр би олон зүйл ярих шаардлагагүй гэж бодож. Яагаад гэвэл та нар бидний ер нь л байнга боддог зүйл бол тэр би итгэлээ сахия, сайн тэмцлэр тэмцэе гэж. Тэгээ заримдаа бидний итгэл үнэмшлийг ингээд өөр зүйл орлуулчих гэдэг юм сул тал байдаг л та. Ингээд нөгөө амьдралын темпийн дунд ороод тий. Нөгөө шатрын хөлгөөр бол ингээд шатрын хүү болоод ингээд байлдаад нэг хүү идээд нэг яваад урагшлаа тэнд очиод бирс болно доо гэд бодоод яваад байдаг тий. Тэгээ нэг мэдсэн чинь бидний итгэлийн нөгөө ойлаа итгэл үнэмшлийн яг тэр гол цөм маань Христ итгэлээс өөр зүйл болцсон. Заримдаа энэ үеийн итгэл үнэмшил, энэ үеийн хүмүүсийн нийтлэг итгэл үнэмшил ингээд орлуулагдсан байж байгаа юм. Бид нар итгэлээ сахихаа болоод өөр итгэлийг сахиж эхэлсэн. Өөрөө ч анзаараагүй явж байдаг. Тэгээ нэг мэдсэн чи бидний нөгөө сайн тэмцэл маань яг уу. Сайн тэмцэл биш. Өөр төрлийн тэмцэл болоо явж байгаа. Ийм тохиолдол бас байдаг. Тэгэхээр бид нар итгэлээ сахих ёстой гэдэг. Хоёрдугаар Паул энэ юу хэлсэн бэхээр сайн мэс чанарыг сахиа гэж хэлсэн. Сайн мэс чанарыг сахиа. Хэрвээ бид нар Үлс номыг унших юм бол дээрэс нь Паулийн загтлуудыг ялангуяа Паулаас Тимотед хувьчилж бичсэн загтлуудыг харах юм бол бас Паул яг өөрийнхөө зүрхний үгийг тэр эрх баригчнарын өмнө өччихсэн тэр үгнүүдийг харах юм бол дандаа нэг зүйлийг хэлж байгаа нь би сайн мэс чанараа сахисан юмаа гэсэн үг гэж. Бид нар 1-р Тимот 5-р ишлэлээс хуваалцахдаа би хуваалцсан та нар санаж байгаа. Ром 2-р бүлэг дээр тийм ээ. За би эндээс уншиж өгье. Ром 2-р бүлэг дээр Паул мэс чанарын тухай тайлбарласан. Хуулийн шаарддаг зүйл зүрхэнд нь бичигдсэнийг тэд инхүү харуулж байна. Тэдний мэс чанарч хамт гэрчилж бодол санаа нь нэг нэгнээ буруутгадаг эсвэл өмгөөлдөг юм а гэж хэлсэн. Өөрөлдвөл мэс чанар буюу хүний мэс гэдэг бол юу гэж хэлсэн? Бурханаас хүнд тогтоож өгсөн сайн мууг ялгах луужин баггүй. Өөрхөн дотор Бурханаас тогтоож өгсөн. Гэтэ би өмнө ярьж байсан. Амьдралын олон нөхцөл байдал шалтгаанаас болоод заримдаа хүмүүс тэр нөгөө Тимотер хэлсэн те нөгөө халуун төмрөөр хуйхалсан юм шиг те мэс чанараа хуйхлуулад ингээд тэр мэс чанар нь ямар ч мэдрэмжгүй болцсон. Ийм хүмүүс байдаг тухай хэлж. Харин Христэд итгэх үед бидний итгэлээр дамжуулаад бидний тэр мэдрэмжгүй болчихсон эсвэл гажуудчихсан байсан мэс чанар итгэлээр дамжуулж шинчлэгдээд залруулагдаад тэг яг энэ шин мэдрэмжээр шин одоо мэдрэгчтэйгэр гэх юм уу тэр Библийн дагуу Бурхны хүслийн дагуух мэдрэгчтэйгэр ажиллаж эхэлдэг. Бие биенээ хайрлая, бие биенээ инэрье, бие биенээ уучлая, бие биендээ туслая, би хүн чанартай бай, тэ өөрийгөө хойшин тавья, бусдын төлөө явъя. Яг энэ цоо шин мэдрэмжүүд бидний дотор ажиллаж эхэлдэг. Тэр яг энэ мэс чанарыг бид нар яах вэ? Сахих тухай Паул ярьж. Ер нь хүний хүмүүсийн тухай ойлголтоо зөвхөн итгэгч гэлтгүй, итгэгч хүмүүсийн дотор ч гэсэн байдаг шүү дээ, тийм. Ингээд бусдад сайхан тусалдаг, тийм. Өөрийгөө хойш тавиад бусдыг ингээд дэмждэг, тусалж байгаа хүмүүсийг харахтаа юу гэж ярьдаг хүмүүс. Өө нэстэ мэс сайтай залуу шүү, энэ нэстэ хүний мэстэй эмэгтэй шүү гэж ярьдаг шүү дээ, тийм.
Гэсэн чи Паул энд бас яг адилхан хүний сайн мэс чанартай байх тухай ярьсан. Итгэлээс ахихаас гадна сайн мэс чанараа захих тухай ярьсан. Яагаад тэгэхээр би ингэж бодож. Намайг Сионд байхад манай багш нар айгу тийм манай одоо бодоход адилхан жоох хүмүүс байсан байгаа байхгүй. Тэгээ лаг хэлдэг байсан. Тэгээд одоо бодоход бас актер үг хэлсэн байгаа. Юу гэж хэлсэн бэ гэхээр тэгэж хэлсэн. Хүн итгэж болохоос өмнө эхлээд хүн болох хэрэгтэй маа гэдэг. Тэгэл гэж бодож байсан. Яг хоо тэгээд айгу үнэн үг байгаа байхгүй. Ер нь яг тэгж хэлж явах мөчтөө тэр багш нар маань яг ойлгож байсан хэсгийг мэдэхгүй. Яг л 16 толгойтой 18 тал хүүхдүүд бие биендээ ярьж байгаа асуудал байхгүй. Гэхдээ нэг талаас энд те итгэлээ сахих бас сайн мэс чанарыг сахих тухай ярьж. Яг л заримдаа итгэвч болоод бид нар Библиэр дамжуулаад айгүй олон ингэж болно, ингэж болохгүй гэсэн хууль дүрмүүдийг сурчдаг. Итгэвч хүн ийм байх шүү дээ. Ийм байх ёсгүй. Итгэвч хүн ингэж болно, ингэж болохгүй. Ийм байдаг, тийм байдаг гэдэг ингээд сайн муугийн талаар айгүй олон ийм хоёр игнэ листтэй болчихдог. Тэгээ тэр листэндээ зориулж өөрийгөө шахдаг, хүмүүсийг шахдаг, ингэж амьдарч эхэлдэг. Тэгээ сүүлдээ заримдаа нөгөө дүрдээ хит ороод ирэхээрээ те яг нөгөө хуулийн багш гэдэг шиг болоод чи итгэвч хүн байж чи ингэж болох. Чи ийм тийм гээд нөгөө итгэлийн шалгуурууд маань заримдаа яг нөгөө зэвсэг болж ашиглахдах аюултай байж. Тийм учраас нөгөө талд бид нар бас яг хүн чанартай сайн хүн байх, сайн мэс чанартай байх тухай ярьж. Энэ их сонин эмзэг асуудал л да. Энийг шууд хар цагаан гэж хуваахтай айгүй хэцүү. Гэхдээ ямар ч байсан Паул хэлж чинь та нар сайн тэмцлэр тэмцэхийн тулд та нарын дотор чинь асж байгаа тэр ёрын мөгийн эсрэг тэмцлийн гал чинь бүхэхгүй байхын тулд та нар итгэлээ сах бас сайн мэс чанарыг сах. Нөгөө талаас сайн хүн байхыг ирмэлз гэж байгаа юм шиг. Яг бол бид нар Есүс Христийн амьдралыг харах юм бол бид нар сайн мэс чанарыг бид нар тэндээс харж байна. Бидний амьдралын үлгэр дуурал бол Есүс Христ тийм ээ. Тэгээ бид нар Есүс Христийн итгэлийн амьдралыг харахтаа Есүс бурхан юм чинь дээ гэж боддог. Тэгээ Есүс нэг талаас 100% бурхан боловч нөгөө талаас 100% хүн байсныг бид нар санах хэрэгтэй. Хүний хайлан байсан, хүний дээдэн байсан. Жинхэнэ сайн мэс чанартай хүн ямар байдгийг Есүс харуулсан бэ? Хүн шиг хүн байх. Тийм учраас тэр яасан? Адгийн хүмүүстэй цуг хоололж байсан. Татвар хураагч нартай нөхөрлөж байсан. Биеийн үнэлэгч нарыг те уучлж өршөөж байсан. Тэг хайрлж байсан. Тэгэл хүмүүс дандаа л хэлдэг. Та ариун багш вэж ийм ёрын муу хүмүүстэй гэл ингэ. Завхарч исэн эмэгтэйг өмнө авчрал. За, Мосегийн хууль дээр бол чулуу шид гэж байгаа. Та юу гэж хэлэх вэ гээл те. Есүс юу гэж хэлсэн бэ? Нэг ч нүгэлгүй хүн төрүүлж чулуу шид гэж хэлсэн те. Тэгж хэлэнгуутаа өөрөө чулуу аваад маа гэж шийдсэн бол яах вэ те. Яг л Есүс өөрөө нэг ч нүгэлгүй байхгүй. Угаасаа уг нь бол те. За би нэг ч нүгэлгүй хүн төрүүлж идэв шүү. Тэр хүн би байна гэснэ те. Маа гэж шийдсэн бол араараасаа шийдэл явах л байсан баг те. Есүс сайн мэс чанар байсан. Хүнлэг байсан. Инэрэнгүү байсан. Хүн байсан. Хүн байхын ухааныг биднэрт харуулсан гэх. Тэр энэ өөрөө бидний доторх тэр зөвхт байдлын төлөөх тэмцлийн бас нэг төрлийн яг галыг үрдэж идэг гэсэн. Сайн мэс чанар. Тэгэхээр Паул энд Тимотед хэлж байна те. Тимото чи сайн тэмцлэр тэмцээрэй. Гэхдээ хоёр зүйлийг баримтал. Итгэлээ сах, сайн мэс чанарыг сах. Энэ хоёрыг сахиж байгаа цагт сайн тэмцэл чинь зогсохгүй. Яг нь тэмцэл дайн тулаан өрнөхтөө ингээд дандаа л авалзаад байдаггүй шүү дээ, тэ. Одоо бид нар Украин Оросын дайныг харж шүү дээ, тэ. 3 жил гарсан болж байна. Тэгэл заримдаа маш ширүүсэл, заримдаа намжаал, заримдаа жижиг буудалцаан болоод, заримдаа бөмбөгдөлцөөл, заримдаа аймаар дайн болоод ингээл л байгаа. Гэхдээ энэ дайн зогсохгүй үргэлжлэл байгаа байхгүй. Тэр шиг бидний бас сайн тэмцэлч гэсэн яг л тийм. Бид нар болохоор сайн тэмцлэр дандаа л буудалцаал, байлдаал, алцаал, үхэл, унж усаал ингээд тэгэх үе байна. Гэхдээ тэхгүй ч үе байна. Гэхдээ эцсийн жанжин шугам нь юу вэ гэхээр яг л сайнны төлөөх тэмцэл, сайн тэмцлэр тэмцэж байгаа тэмцэл бидний амьдралд үргэлжилж л байх шүү дээ. А энийг үргэлжлүүлж яддаг хоёр хүчин зүйл бол бидний итгэл байна. Бидний сайн мэс чанар байна гэж.
Харин зарим нь үүнийг үл ойшоосноос итгэл нь сүрсэн хөлөг онгоц мэт болжээ гэж хэлсэн. За үүнийг үл ойшоох гэж хэлж. За энэ юу хэлсэн? Нэг бол сайн тэмцлэр тэмцхийг үл ойшоох тухай ярьсан байж болно. Нэг бол итгэл сайн мэс чанараас сахихыг үл ойшоосон байж болно. За аль нь ч байсан адилхан. Ягаад гэвэл энэ хоёр чинь өөрөө шууд хамааралтай учраас. Тэр хэрвээ бид нар үүнийг үл ойшоовол юу болох вэ гэдэг хэлж. Итгэл нь сүрсэн хөлөг онгоц мэт болно л гэж хэлж. Үр дүнгүй, урагшгүй, бас нэг ухрахгүй. Тэгтээ зүгээр ингээд хаана явж байгаа зогсон тэр газараа гаццсан. Итгэл, үл итгэл хоёрын дунд очоо гаццсан. Яг ийм байдлыг үзүүлсэн хүмүүсийн жишээг Еврей номон дээр гоё тайлбарлсан тийм ээ. Израильчууд Канаан руу явж байгаа шүү дээ. Канаан руу явсан. Тэгээд тэд нар итгэлгүй учраас, итгэлээ сахаагүй учраас яасан. Туршуулын мэдээндээ эргэлзээд гомдолсон тийм. Буцъя, болиё гэж. Тэгээ бурхан тэр үеийг үхэж дуусах хүртэл цөл дотор 40 жил явсан. Уг нь тэд нар Канаан руу явж ороод сүү балар урсан газар байж болох байсан. Тэнд ч тэмцэл байгаа, дайн байгаа. Тэ. Тэмцэл зогсох тухай яриаг байхгүй. Канаан руу очиод байлдах уу эсвэл доороо хий ирэхүү гэдэг хоёр сонголтон дээр тэдний итгэл түлхүүр нь болж очсон байхгүй. Тэгээ тэд нар итгэж чадаагүй учраас доороо ирэхсэн. Өөрөөр хэлбэл яг нөгөө сүнсэн хөлөг онгоц 40 жил зүгээр л нэг жижиг радиус дотор тэнсэн. Тэгэхдээ бурхан тэднийг орхиогүй л дээ. Маанагаар, бүдэн шуугаар хоололж исэн, тэг ундалж исэн. Дараа нь эзэн өөрөө хэлдэг үст. Та нар 40 жил явхад та нарын нэгний чинь тэг хүл цэврүүцсэн үү? Шааханы сур тасарсан уу те? Би та нарыг хамгаалсан шүү гэж хэлж. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар сайн тэмцлэр тэмцэхгүй байлаа гэд итгэлээ алдна гэсэн үг бол биш. Биш авралаа алдна гэсэн үг бол биш. Тэ. Яг бол бидний аврал бурхны авралаар биднээс шалтгааллахгүй. Есүс Христос шалтгаалж байгаа учраас. Гэтэ бид нар яг нөгөө гэрчлэлтэй амьдрах, урагштай амьдрах, тэ ахиж дэвшсэн амьдрал, тэ шагнал, тэ тэр бүх сайн сайхан зүйлээ нөгөө орхиод нэг газараа гацж байгаа юм шиг ийм нөхцөл байдалд орно л гэдэг хэлээд. Тэгэхээр тэр хүмүүсийн дунд Александр Хуминай байна гэж Паул хэлсэн байна. Тухайн үед ч гэсэндээ ийм байдалд орсон олон хүмүүс байна. Тэр үедээ хэл яг Паул Тимотийн сайн таньдаг хоёр хүн тий сайн тэмцлээ орхиод итгэлээс яхахгүй сайн мэс чанараа хаяад шал өөр юмны төлөө тэмцээд ингээд итгэл нь нэг газараа гацаад урагшаачгүй хашаачгүй болсон. Тэгээ хамгийн ноцтой хэсэг одоо гарч ирж 20 дугаар эшлэлд. Бурхныг доромжлохгүй байхад сургахын тулд бид эднийг сатан тушаасан гэж хэлсэн. Тэгэхээр хоёр хувилбар байна те. Нэг бол Александр Хуминай хоёр шууд амаараа бурхныг доромжилсан байна. Нэг бол нэг бол тэдний энэ итгэлгүй, сайн мэс чанаргүй, итгэл нь сүрсэн хөлөг шиг болчихсон энэ байдал нь бурхныг доромжилж байгаа мэт байсан байж болох. Тэгмэл Паул бас тэгж хэлж. Ямар ч тач энэ хоёрыг яасан. Бурхныг доромжлохгүй байхад сургахын тулд би сатан тушаасан гэж хэлсэн. За мэдээ сатан тушаах гэдэг дээр бол тэ. За энэ бол тухайн үеийн элч нарт өгөгдсөн онцгой эрх мэдэл байсан гэж тайлбарлана. Эсвэл за энэ бол чуулганаас хөөсөн гэж янз бүрээр тайлбарлаж байна. Ямар ч зүйл олигтой юм бол биш тэ. Алиггээр нь хийснийг би мэдэхгүй гэхдээ энэ бол олигтой юм биш. Сайхан зүйл бол болохгүй. Өөрөөр хэлбэл би яахвтаа ингээл байжлаа тэ. Би нэг тэмцээж шалахгүй юм чинь. Би ингээл өөрийнхөө бус хүмүүстээс адилхан ингээд явжлаа. Гэт байгаад ах нь өөрөө яг уу сайн юмд хүрэхгүй гэдгийг л бид нар санах шин. Яагаад гэвэл би түрүү хэлсэн. Бид нар Есүстэй адил болж өөрчлөгдөхийн тулд энэ итгэлийн амьдрал дээр алхаж байгаа хүмүүс байна. Болиё гэж тэг хэлэх арга байхгүй. Бид нар ингээл чирэгдээл явна. Яг нөгөө зуны кемпээр ярьжсэн шиг тэг шүдний эмнэлгийн жишээ шиг тэг. Шүд өвдлөөл гээл ээжд хэлсэн бол ээж тэгэл чирээл шүдний эмнэлэг рүү явна. Мянга чаргууцлаад нэмэргүй байхгүй тэг. Тэгэхээр хэлхээс өмнө бодох хэрэгтэй болж шүү дээ. Ээжд хэлэхүү эсвэл гүрийгээд явах уу те. Яг тэр шиг бид нар Есүст итгээд эзэн минь та миний эзэн болоо би танд амьдралаа өргөё гэд хэлсэн бол тэгээ гүйцээ. Бид нар ямар зам дээр гарсан бэ гэхээр сайн тэмцлэр тэмцэх зам дээр гарсан. Тэгээд яг уу эндээсээ буцах юм бол яг уу
сайн юмд хүрэхгүй. Саваадуулаад нэг бол урагшаа те. Яа игэл хонгоо барил гүүх болох бах. Эсвэл яа гэм бэ? Ямар ч л байсан яах вэ? Сайн зүйл төрөх. Тийм учраас Паул энд хэлж байгаа. Итгэл болон сайн мэс чанараас ах. Итгэлийн сайн тэмцлэр тэмц. Хэрвээ үгүй бол итгэл чинь сүрсэн хөлөг шиг болно. Сүрсэн хөлөг шиг итгэл цаагаараа бурхныг те нэрийг доромжилж байгаа, унгааж байгаа, гутааж байгаа юм шиг ийм байдалд бидний гэрчлэлийг ийм онцгүй байдалд хүргэдэг гэдгийг хэлж. Библиэлд олон удаа хэлсэн те Израильчууд та нарын нэрээс болж, та нарын үйлдэлээс, та нарын байгаа ийм арчаагүй байдлаас болж бурхны нэр олон үндэстнүүдэд муу хэлэгдэж штэ гэж хэлдэг. Тэр заримдаа Христ итгэгч бидний бас гэрчлэлгүй нөгөө живцэн хөлөг шиг ийм итгэлээр амьдраад байгаа тий. Ийм байдал маань бас олон хүмүүсийн өмнө Христийн нэрийг бас сайхнаар биш саараар харуулах шалтгаан болчих гээд байдаг тал байгааг бид нар бодох хэрэгтэй. Тэгэхээр хэрвээ ингэх юм бол сатан та нарыг тушаагаад тэгээд тийм амар сүрдүүлэх юм ярмааргүй л байна л да. Зүгээр ямар ч л байсан сайн зүйл болохгүй гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Тийм байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа энэ цагт эзний өмнө ирээд залбирцгаая. Тэгээ эзэн минь үнэхээр би одоо ч гэсэн яг тэр анх эзний өмнө дотроо шатчихсан тэр гал тэмцлийн тий муу ёрын муугийн эсрэг тий өөрийнхөө бас гим нүгэлт мөн чанарын эсрэг тий өөрийнхөө хуучин хүний үлдэж байгаа, бодож байгаа, сэтгэж байгаа бүхний эсрэг. За тэгээ бидний эргэн тойронд байгаа шудраг бос байдал тий ёрын муу зүйлийн эсрэг тэмцсээр байна уу гэж тий. Эсвэл энэ тэмцлийн гал манд бүхсэн байна уу гэж бүгдээрээ бодцгоё. Тэгээд эзэн минь би таны өмнө итгэлээс ахи, итгэлээсээ зуурыг, итгэлээр амьдрий. Яг тэгвэл зөвхөн итгэлээр амьдрна. Библиэлд бичигдсэн. Яг л энэ итгэлээр би амьдрмаар байна. Бас би сайн мэс чанартай бай. Сайн мэс чанараас ахи, сайн хүн бай. Есүсийг дуурай. Тэгэд энэ итгэл, энэ сайн мэс чанар маань хүссэн хүсээгүй бид нарыг явах сайн тэмцэл рүү хөтөл. Тэгээ би яг энэ тэмцэл дотор Есүсийн сайн цэрэг байж, бас Есүстэй адил дүр төрхөөр өөрчлөгдөж амьдрмаар байна гэж хамтдаа залбирцгаая. Хэрвээ эзэн минь би таны өмнө сайн тэмцлэр тэмцэж чадахгүй байна гэж бодож байгаа бол энэ цагт хамтдаа гимшээд таны итгэлээс зуурыг, таны сайн мэс чанараас зуурыг, ариун сүнс бурхан минь та надад туслаач. Би өөрийнхөө хүчээр чадахгүй байна гэдгээ бас даруугаар хүлээн зөвшөөрцгөөе. Эсвэл яах вэ? Сайн зүйл болохгүй гэдгийг Библи биднэрт сануулж. Тэгээ бид нар хамтдаа энэ цагт эзний өмнө даруугаар ирэн залбирцгаая. Эзэн Есүсээ танд үнэхээр баярлалаа. Та биднийг аварч, та бидний Бурхны хүүхдүүд болгосон учраас тандаа талархаж. Эзэн хэдийгээр бид танд итгэхлээр Бурхны хүүхдүүд болсон боловч эзэн бидний сул дорой байдал, бидний гим нүгэл, бидний айдас, ичхүүр, хувиа хичээсэн байдал, олон зүйл бас одоо ч бидний дотор байсаар байгааг та мэднэ. Үнэхээр эзэн бид өдрөөс өдөрт итгэлээс итгэл шинчлэгдэж Есүс Христтэй адил болон өөрчлөгдөх ёстой гэдгийг бид мэддэг. Хань энэ өөрчлөгдөх процесс донд эзэн та өөрөө бидэнтэй хамт байдаг учраас танд баярлалаа. Тэгээ та биднийг итгэлийн амьдралаар алхаж эхэлсэн учраас биднийг итгэлийн тэмцлийн зам руу гаргасан учраас баярлалаа. Яагаад гэвэл энэ тэмцэл донд, энэ сайн тэмцэл донд эзэн бид тантай адил болж өөрчлөгдөж байдаг. Тиймээс эзэн бидний дотор бас бидний гадна өрнөж бай. Тэр ёрын муугийн эсрэг, тэр сайн тэмцлийг та үргэлжлүүлэн галыг нь өрдөж өгөөч гэж танаас залбирэн гуйж байна. Өнөөдөр Илч Паулийн сануулж байгаачлан бас бид нар үнэхээр итгэлээс ахиж сайн мэс чанараас ахихыг хүсэж. Яагаад гэвэл энэ хоёр бол бидний дотор бидний гадна өрнөж байдаг тэр сайн тэмцлийг өрдөгч. Тэгэхээр түлш байна. Бензин байна. Эзэн минь үнэхээр хэрвээ бид сайн тэмцлэр тэмцэхгүй байгаа бол бид үнэхээр итгэлээс ахиж чадж гинэ үү гэж эргэж харах хэрэгтэй болж байна. Эзэн минь. Тэр бид танаас залбирэн гуйж байна. Та биднийг энэ сайн тэмцлийн замаар алхуулж өгөөч. Учир нь бид энэ Александр Хуминай нар шиг тэр сүрсэн хөлөг мэт итгэлтэй хүмүүс болохыг хүсэхгүй байна. Харин бид нарын тэмцэл, бидний итгэлийн амьдрал бүхэлдээ сайн тэмцлэр тэмцсэн тэр нэгэн амьдрал байж
үр дүнгээчүүд бид нар бүгдээрээ хамтдаа сайн тэмцлэр тэмцсэн тэр чуулган байж. Бүгдээрээ энэ тэмцэл донд хурцлагдан ирлэгдэх замаар тантай адил болон өөрчлөгдөд. Таны бидэнд хандсан мөнхийн зорилгыг биелүүлээд эзэн бид нар таны мөнхийн оршихуй руу явахыг хүсэж байна. Эзэн бурхан минь та бидэнтэй хамт байж өгөөч. Ариун сүнс бурхан минь та биднийг хөтлөн дагуулаач. Та бидэнд хүчийг өгөөч. Бид өөрийн хүчээр юу ч чадахгүй гэдгийг хүлээн зөвшөөрч эзэн та өөрийн хүчээр биднийг удирдаач. Гэхдээ та удирдах байгаа гэд бид өөрсдөө бас хичээл зүтгэлээ хойш тавихыг хүсэхгүй байна. Үнэхээр Ром номдэр 12 дугаар бүлдэр хэлсэнчлэн үнэхээр сүнс дотор шатаж хичээл зүтгэл дотор хойрох биш байхыг хүсэж байна эзэн минь. Та биднийг удирдан дагуулаач. Таньда баярлалаа. Тэг бүх алдар магтаалыг таньда өргөж, таньда талархан Есүс Христийн хүч чадалтай нэрээр өргөн залбирч байна. Амен. Эзэн та бүдээ өгөх болтугай.